Сайн байцгаана уу супер патруудаа. Ус хүнэн байна. Цуврал хөдөлгөөнд гарын авлагынхаа сүүлийн дугаараараа бүх сурсан мэдлэгийг баттгаад авцгаая. Нэгийн нэг дээр ус нь шингэн хатуу хийн төлөвт байдаг гэдгийг, нэгийн хоёр дээр ус нь хүмүүс биднээс гадна амьтаа бүгдийн чухал хэрэгцээ гэдгийг, нэгийн гурав дээр бөмбөрцөг дэлхийн 30% нь алхах газар, 70% нь ус эзэлдэг бөгөөд бүх усны ердөө 1% бидний удаг газрын гүний ус эзэлдэг гэдгийг мэдэж авсан. Нэгийн дөрөвдөр ойролцоогоор 50 метрийн газрын гүнээс ундран гарч ирж байгаа гүний цэнгэг ус орон сууцнуудын каранд удагнуудын цоргоноос гарч ирдэг гэдгийг, нэгийн тавдэр ус нь нэгээс нөгөө төлөвт шилжин өөр хоорондоо холилдон оршиж байдаг гэдгийг мэдэж авсан билээ. Хоёрын нэгдээд хаягдал бохирдлууд хаанч байсан усыг бохирдуулах чадвартай гэдгийг, хоёрын хоёр дээр утаан дах нүрс төрөгчийн давхар эсвэл агаарт байх ёстой хэмжээнээс хэтэрвэл агаарын бохирдол болдог талаа мэдэж авсан. Хоёрын гурав дээр агаарын бохирдлын гол их үүсвэрүүд бол цахилгаан болон дулааны станцаас гарах утаа, автомашинаас гарах утаа, байшингийн зуухнаас гарах утаа гэдгийг. Хоёрын дөрөв дээр хэрэглэхгүй үедээ гэрэл цахилгаанаа унтраах, бага цахилгаанаар ажилладаг троллейбус болон олон нийтийн тээврийг сонгох, байшингаа дулаалж эко түл ширгэлхийг эрийхэндээ зөвлөх нь бяцхан супер патрууд агаарын бохирдлын эсрэг тэмцэж чадах аргууд гэдгийг мэдэж авсан. Хоёрын тав дээр улс орон албан байгууллага удирддаг том супер патрууд сэргээгдэхгүй эрчим хүчний их усрууд болох нүүрс, газрын тос, байгалийн хийнээс татгалзаж сэргээгдэх эрчим хүчний их усрууд болох нар, салхи, усны урсгалыг ашиглан гэрэл цахилгаан үйлдвэрлэх технологиг эрчимжүүлэх тал дээр идэвхтэй ажиллах хэрэгтэй талаар мэдэж авсан. 3-1 дээр хөрсийг хамгийн ихээр бохирдуулдаг 3 хүчин зүйл бол айл бүрээс гарах ахуйн хаягдал, бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх явцад гарах үйлдвэрийн хаягдал, жимс ногоо ургуулахад ашиглагддаг химийн бодистой шавж устгагч болон бордонууд гэдгийг. 3-2 дээр хөрс бохирдоход бидэнд агаар бэлгэлдэг модны ургалт болон фотосинтезэд нөлөөлдөг. Жимс ногооны амин дэмийн бүтцэд нөлөөлдөг. Бохирдсон хөрсөн дээр ургасан өвс эдсэн үхрийн сүүний чанарт нөлөөлдөг талаар мэдэж авсан. 3-3 дээр 3R дүрмийг баримтлан зөвхөн хэрэгтэй зүйлсээ худалдан авч шаардлагагүй зүйлсээс татгалзах, аль хэдийн худалдан авсан зүйлсээ дахин ашиглах, дахин боловсруулах боломжтой давхар хаягдлуудаа дахин боловсруулах үйлдвэр тушаах зэрэг маш энгийн үйлдэлүүдээр бид хаягдaltaй тэмцэж чадна гэдгийг мэдэж авсан. 3-4 дээр том супер патрууд маань бараа бүтээгдэхүүний үйлдвэрлэлд анхаарлаа хандуулж зөвхөн хэрэгцээтэй бараа үйлдвэрлэх, барааны урт найрлага бүтцэн, байгалийн гаралтай эсвэл байгальд аюулгүй эсхийг шалгах, бүтээгдэхүүний сав баглаа бодвол дахин боловсруулах боломжтой био задралд ордог эсгэд анхаарах, мөн байгалийн ухааны их дэлхийгээ хэрхэн хайрлаж хамгаалах талаарх мэдлэгээ бусдад зааж зөвлөх үүрэгтэй гэдгийг мэдэж авсан. 4-р хэсэгт аяга угаахтай болон жорлонгоо угаахтаа ашигладаг, тосыг арилгадаг, толбыг арилгадаг гэгдэх аюул химийн бодисууд цэвэрлэх байгууламжийн цэвэрлэж чадах бодисын хэмжээг давснаар тэдгээр химийн бодисууд шууд голын ус руу цутгагдах аюултай тул органик байгалийн гаралтай угаагч авч хэрэглэх шаардлагатайг мэдэж авсан. Усыг ихээр бохирдуулагч бас нэг их усвэр бол хатуу хаягдлууд ба хэдэн сараас 450 жил хүртэлх хугацаанд усан задарсаар усны амьтдын хоол болж эргээд хүмүүсийн хүнсэнд нөлөөлж байгаа талаар мэдэж авсан. Бүх хичээлээ бүрэн дүүрэн үзэж дуусгасан бяцхан супер патрууд та бүхэн ус хүний дэлхийг хамгаалах багт элсгэд бэлэн боллоо. Ойлгосон мэдлэгээ цаасан дээр буулгаад олон супер бэлэгтэй уралдаандаа идэвхтэй оролцоорой.